Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалт Узбекистаны Самарканд хотноо эхэллээ. Эрчим хүчний салбар 100 жилийн ойгоо энергийн дутагдалтай нөхцөл байдалтай өгтлээ. Цементийн гайлийн татварыг богино хугацаанд тэглэх нь орон сууцны үнд нөлөөлөх үү? Нийслэлчүүд сүүлийн 10 жилд 30 орчим сургууль барих мөнгийг төвжрэлт алджээ. Төрөлмсөд мэдээлэлээ бид та бүхэндээ өнөөдөр үзүүлэхээр бэлтгэлээ. Цаг 7 цаг 10 минут болсон байна. Мэдээ хэлж байна. Өнөөдрийн 7-р хөтөлбөрөөр бид төвжирлийн талаарх мэдээллийг онцлон та бүхэндээ хүргэх болно. Тэгэхээр нийслэлчүүдийн сүүлийн 10 жил бүхэл бүтэн 30 орчим сургууль барьчих мөнгийг төвжирэлт алдсан гэсэн ийм тооцоо гарсан байна. Алдагдсан боломжийн өртгийг зөвхөн мөнгөн дүнгээр хэмжихэд ийм байгаа юм. Монгол Улсын Засгийн газар төвжирлийг шийдэх үндэсний хороо байгуулж хот хариуцсан сайдтай болж өчигдөр анхныхаа хурлыг ерөнхий сайдын хамт хийсэн юм. 2022 оны төсөвт Улаанбаатар хотын автомын төвжирлийг бууруулах ажил 420 тэрбум төгрөгийг төсөвлөсөн. Энэ мөнгөөр хотын төвжирлийг бууруулахын тулд богдуулыг тойрсон төмөр зам, багнан тулгуурт тээврийн хэрэгслийн бүтээн байгуулалт, хотыг тойрсон 74 км хурдны замын ажлуудыг хийх байлаа. Эдгээр төслүүд дөнгөж зураг төслийн шатандаа яваа юм байна. Дэд бүтцийн ажлууд бол ер нь зураг төслөхөн зураг төслөө хийгээ, зураг төслөлтөн бүтээн байгуулалтын ажлууд нь бүгд хийсэн байгаа шүү дээ. Бүгд хийсэн байна. Ирэх оны төсөвт ч мөн 586 тэрбум төгрөгийг төвжирлийг бууруулах төслүүдэд зориулахаар тусгана. Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах үндэсний хорооны анхны хуралдаанд ерөнхий сайд оролцсон. Энэ үеэр тэрээр орон нутагт шилжин очсон иргэдэд цалингийн нэмэгдэл олгох, тухайлсан санхүүгийн дэмжлэгийн аргыг хэрэглэж болно гэсэн саналыг дэвшүүлжээ. Харин төвжирэл бууруулахаар томилогдсон сайдын хувьд нийтийн тээврийн парк шинжилгийг 60% хүргэх тухай ярьжээ. Ер нь бол хоттой Улаанбаатар хотыг зорин ирэх одоо нүүдлийн урсгалыг хязгаарлах хэрэгтэй. За энэ агуулгаараа одоо цалин, халамж, замун одоо бодлогын арга хэмжээнүүд хот хөдөө гэдэг ялгаатай байх нь зүйтэй болно. Хэд төлөвлөлийг бууруулах бодлогын дэмжлэг гэдэг ч юм уу. Ийм байдлаар тоноолоод одоо магадгүй 20% нэмэгдэл ч юм уу бас байж болно. Нийтийн тээвэр дээр шахалт үзүүлж одоо хүмүүсийг тийшээ оруулах төр машины тоог бууруулах тухай асуудал байгаа учраас инлүү явуулыг гэхээр одоогийн нөхцөлд бол иргэдийн судалгаанд оролцсон иргэдийн 75% нь хэрвээ одоо 5 тухын ингээ сайжруулчих юм бол нийтийн тээвэр суух бэлэн байна гэсэн юм судалгаа байгаа. Тэгээ одоогийн нөхцөлд ингээл цохим дээр харж яхад манайхны байдал ямар байгаа вэ? Ямар сэндэл сумья даргач одоо цайхан байр даргад тэрийг 2 удаа угааж арчиж явуул гэл ингээл хэлж яхад өдөрт. Хотын төвжирлийг ингэж шийднэ гэсэн нэгдсэн төлөвлөгөөг албаныхан танилцуулааг байгаа. Төвжирлийг бууруулах ажилд 1.8 тэрбум төгрөгийг зөвлөх үйлчлэг авахар тендер зарлаад байгаагаас харахад одоогоор шийдчихсэн бодлого төлөвлөгөө байхгүй байна. Ямартай ч төвжирлийг бууруулах үндэсний хороо гэж байгаа юм байна. Энэ хорог ерөнхий сайд ахалдаг байсан өчигдөрөөс хот хариуцсан сайд Сүхбаатар энэ хорог ахлахаар болсон байна. Ирэх 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар төвжирэл бууруулах үндэсний хороо засгийн газар төвжирлийг яаж бууруулах урдчилсан төлөвлөгөөг танилцуулах үүрэг авчээ. Төвжирэл бидний халааснаас мөнгө хумсалсаар байна. Дан ганц эдийн засаг гэлтгүй цаг зав, эрүүл мэнд гээд маш олон зүйлд нөлөөлж байгаа юм. Харин одоо үнийг судалгааны баримтуудаар харуулъя. Нийслэлчүүд өдөрт дунджаар 2 цагийг жилд 35 өдрийг замын төвжирэлд өнгөрүүлж байна. Улаанбаатарын төвжирэлд нэг иргэн жилд 2 цаг төгрөгийн алдагдал хүлээж байна. Замын төвжирэнд 1 цаг зогсоход зүрхний шигдээс тосох эрсдэл 3 дахин нэмэгддэг. Ирэх 5 жил төвжирлийн улмаас 24.3 их найдын алдагдал хүлээнэ. Улаанбаатар хотод эд төвжирлийн үеэр машинтай явах нь эмэгтэй хүний өсгийтэй гуталтай гүйх хурдтай тэнцүү. Улаанбаатарын замын хөдөлгөөний дундаж хурд цагт 13 км. Үүнийг олон улсад тэг зогсолт гэж үздэг. Суудлын автомашинаас ялгардаг нүүрс үчлийн хий хүний тарих сэтгэлзүйд сөргөөр нөлөөлдөг. Төвжирэлд улаанбаатарчууд зөвхөн шатхуунд 2020 оны байдлаар 320 тэрбум төгрөг алдаж байна. Жолоочдод таатай хотыг шалгаруулдаг Мистер Авто судалгаанд дэлхийн 100 хотоос Улаанбаатар хот 99-дүгээрт жагсав.
Энэ байдлаар үргэлжилбэл автозамын хөдөлгөөний дундаж хурд 2030 он гэхэд 6 км цаг буюу хүний алхах хурдтай тэнцүү болно. Нийслэлчүүд өдөрт 2 цагийг автозамын төвжрэлд өнгөрүүлдэг. Үнийг жилийн 365 хоногоор тооцож үзвэл жилд 35 хоногтой тэнцэх хэмжээний цагийг зөвхөн төвжрэлт буюу автозамын төвжрэлд зориулж байгаа юм. Хэрвээ зам төвжрэлгүй байсан бол иргэд энэ хугацаанд олон ажил амжуулж үр бүтээлтэй өнгөрүүлэх байсан. За бид ажиллаж сурч гэр бүлдээ маш бага цагийг зарцуулдаг. Харин иргэдийн хувьд замын төвжрэлд зарцуулж байгаа цагаа гэр бүлдээ зарцуулахыг хүсэж байгаа юм а. Юу төгчрээд байжсэнд орвол алхаа явжсэн хамаагүй аминд ээлт юм шиг санагддаг шүү дээ. Фитнест явах, одоо чөлөө цагаа зөв өнгөрөх юу л вэ? Бүгдэд л зарцуулна л даа. Ном уншина, подкаст сонсно, тэгээд бас дуртай хөгжмөө сонсоод бас тасгал хийж болно. Өөрийнхөө чөлөө цагт зарцуулна шүү дээ, тийм ээ. Би солонгос хэл сурахыг маш хүсдэг. Тэгээд хэрвээ надад цаг зав байгаад би төгжрдгүй байсан бол 2 цагийг бол солонгос хэл сурахад л зарцуулна. Төгсөх болсон болохоор диплом бичих бол дипломаа бичлэн судалгааны ажлуудаа хийн. Гэр бүлдээ зарцуулна шүү дээ. Өөр хүүхдэд ачиндартал зарцуулж байна да. Охтуудтай ном уншиж өгөх, тэгээд цагийг цуг өнгөрөөх, хичээл номын хийлгэх гэл тээ. Ядаж критерий тарих бах та. Өөртөө цаг гаргана, илүү сэтгэл ханамжтай амьдрна. Өнөөдрийн дата дурамч мөн төгжрэлтэй холбоотой автозамын төгжрэл аз жаргалд нөлөөлдгөө. Энэ асуултын хариултыг дэлгэр заяа. Төгжрэл та бидний аз жаргалд нөлөөлдгөө гэвэл хариулт нь мэдээж штеп. Өнөөдрийн дата дуран гаргахаараа бид төгжрэл бидний аз жаргал яг хэрэгээр нөлөөлдөг юм бэ гэдгийг та бүхэнд харуулахар бэлдсэн байна. Гэхдээ бид нар аз жаргал гэдэг асуудал руу орохоос өмнө юуны төрөнд дэлхийн хамгийн төгжрэлтэй орнуудтай харьцуулахад Улаанбаатар хотын Улаанбаатарчууд бид хэрэг төгжрч яваа юм бэ гэдэгт эхлээд танилцсан. Тэр ихний графикаас арах юм бол олон улсын ер нь төгжрлээрээ тэргүүлдэг хотуудыг та бүхэн харж байна. Хамгийн түрүүнд Истанбул, Турк Истанбул хот бол жилийн 6 хоногийг зөвхөн төгжрлэлт зарцуулдаг гэдэг нь харагдаж байна. Дараа нь бол Орос Албаны улсын Москва, тэгээд Украины Киев, энтгийн Дели болон Японы Токио зэрэг хотууд олж ирсэн байна л та. Тэгээд энэ хотуудад Улаанбаатар хот байхгүй байгааг та бүхэн анзаарсан байна. Яагаад вэ гэхээр Улаанбаатар хот энэ судалгаанд оролцоогүй байгаа. Хэрвээ энэ судалгаанд Улаанбаатарыг оролцуулсан байсан бол хэдвэр баримж жагсахаас нэг одоо идэл арцгаа. Дараагийн графикаас. Тэгэхээр энэхүү графикаас харах юм бол дэлхийн хамгийн их төгжрэлтэй тооцогддог Стамбул хот бол жилийн 6 хоногийг төгжрэлт зарцуулдаг. Харин үүнтэй харьцуулахад Улаанбаатар хот 34 хоногийг төгжрэлт зарцуулж байна. Ийхүү бид нар Стамбул хотоос бараг 6 дахин их хугацааг төгжрч одоо өнгөрөөж байна л та. Ингээд харин энэ улс орнуудын аз шаргалын индекс ингээд хараад үзэх юм бол эдгээр орнуудын аз шаргалын индекс нь нэлээд хойгоор бичигддэг юм хотууд байгаа. Жишээлх юм бол Стамбул хот, Москва хот гэх юм бол энэ 76 дугаар байранд бичигдэж байгаа. Үүнтэй харьцуулахад Монгол улсын энэ Улаанбаатар хот 136 дугаар байранд жагсаж байна. Ингээд аз шаргал болон төгжрлийн хоорондох уялдаа холбоо нь ийхүү бараг ойлгомжтой шахуу байдаг учраас олон улсын эрдэмтэд энэ сэдвийг бол нэлээх судалсан байна л та. Тэдний нэг болох одоо Бээжинд хийгдсэн судалгаанаас та бүхэнд танилцуулъя. Дараагийн графикаас харах юм бол Бээжингийн төгжрлийн энэ судалгаанд юу гэсэн бэ гэхээр төгжрэл 15% нэмэгдэх тутамд бидний сэтгэл ханамж 1.5% буурдаг гэж байгаа. Энэ нь хэдийгээр богино хугацааны асуудал мэт санагдж байгаа ч гэсэн одоо төгжирч байгаа хооронд л одоо сэтгэл ханамж нь буураад бусад зүгээр байдаг юм шиг санагдчихж магадгүй. Гэхдээ олон улсын эрдэмтэд жишээлх юм бол Шведид хийсэн судалгаа юу гэсэн бэ гэхээр урт хугацааны аз жаргалт төгжрэл бас нөлөөлдөг юм а гэдгийг харуулсан байдаг. Тэгэхээр дараагийн графикаас арах юм бол Шведийн судалгаанаас үзэх юм бол та ажилласаа гэр хүртэл явахдаа жолооны ард 45 болон түүнээс дээш минутыг хэрвээ зарцуулдаг бол төгжирч зарцуулдаг бол төгжрэлгүй явдаг хүмүүстэй харьцуулахад та гэр бүлээс одоо салах магадлал 40% илүү өндөр байдаг аа гэж гарч ирсэн. Тэр иймэрхүү байдлаар бидний аз шаргалт бол төгжрэл бол нөлөөлдөг гэдгийг олон улсын эрдэмтэд хэлж байгаа. Харин үүнтэй харьцуулахад 45 минутын Монгол Улаанбаатарчуудын хувьд гэвэл бид нар өдөрт дунджаар 2.5 цагийг төгжирч өнгөрүүлж байгаа. Энэхүү бид ер нь бол төгжрэлт маш их хугацааг бол өнгөрүүлж байгаа нь харагдаж байна. Мөн түүнчлэн Харвардын их сургуулийн хийсэн судалгаагаас үзэх юм бол энэ бид нарт төгжрэлийн асуудалд тасдаггүй гэж хэлсэн. Яагаад вэ гэхээр та жишээ нь өрөөний чинь хаалганы өнгө танд таалагдахгүй байгаа бол та тэр асуудлын талаар хэд хоног бодож байгаад дараа нь тэр асуудал танд нөлөөлөхөө болдгийм байна. Өөрөөр хэлэх юм бол таны аз жаргалт нөлөөлөхөө болно гэсэн үг.
Харин төгжрлийн асуудал бол өдөр бүр өөр өөр газар шинэ байдлаар илэрдэг байдаг учраас таны аз жаргалт байн нэш нөлөөлдөг. Өөрөөр хэлэх юм бол бид төгжрөл ерөөсөө дасдаггүй юм байна хүн. Ийм ч учраас Улаанбаатар хотын төгжрлийн асуудал шийдэгдэх хүртэл бидний аз жаргалын түвшин бол доогуур сэтгэл ханамжтай амьдрах боломжгүй нөхцөл байдалд өнөөдөр Улаанбаатарчууд бид амьдарч байна. Түгжрэлтэй холбоотой багц мэдээлэл бид та бүхэндээ бэлтгэн хүргэлээ. За түгжрэлтэй холбоотойгоор бид маргааш буюу 9-р сарын 16-ны өглөө шууд дамжуултыг та бүхэндээ хүргэх болно. За энэ үеэр түгжрэл нэртэй за тусгай хилцүүлгийг бол бид та бүхэндээ хүргэх юм а. Дараагийн мэдээллийг танилцуулъя. 2001 онд байгуулагдсан Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Монгол улс анхны ажиглагч орон болж 2004 онд нэгдсэн байдаг. За өдийн хүртэл энэ байгууллагад хамгийн удаан ажиглагчаар яваа Монгол улсыг жинхэнэ гишүүн орон болгох тухай асуудал 2014 оноос үе үе яригдсан юм а. Энэ жилийн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уралдаан Узбекистаны Самарканд хотно өнөөдөр эхэлсэн. Монгол улсын ерөнхийлөгч хүрсэх Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин бүгд дарамтлагт дардулсан дараа Цэгийн нарын 3 талт уулзалт болж байна гэх мэдээлэл ирлээ. Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков энэ уулзалтын талаар мэдээлэхдээ олон улсын чухал харилцаа холбоо тогтооно гэж мэдгдсэн байна юм а. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтанд энэхүү байгууллагын гишүүн ажиглагч орнуудын 15 удирдагчид цуглаж байна. За бүгд дарамттай дард улсын дарга Си Цзиньпин Узбекистаныг зорхосон өмнө Казахстанд очиж за хоёр улсын харилцааг баталгаж байгаа хэрэг гэдгээ онцлсон нь олон анхаарлыг татаад байна. Тэгвэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагын эргэн тойрон дахь мэдээллийг хүргэхээр нэг юм ажиллаж байна. Юу түрүүнд манай улс энэ удаагийн Шанхай хамт ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтаас ямар хүлээлттэй байх вэ гэдэг асуулт тарилээ. Тэгэхээр Шанхай хамт ажиллагааны байгууллагын удаагийн уулзалтын ерөнхий хөтөлбөрт нь Украины дайнаас үүдэлтэй геополитикийн асуудал, мөн Төв Азийг Европ, Азийг холбосон эдийн засгийн гол бүс болгох тухай ярилцахаас гадна ирсэн удирдагчид тусдаа уулзалтууд хийх юм байна. Харин манай улсын ерөнхийлөгч хүрэлцэх хоёр хөшөө удирдагчтайгаа уулзалтаар ерөнхийлөгчийн хамгийн газраас олж өгч мэдээлсэн. За ингэхдээ буруу улсын стратегийн гол ач холбогдол бүхий эдийн засгийн коридор байгуулах талаар ярилцсан. А түүнчлэн манай улсын нутаг дэвсгэрээр дамжуулан Оросын албаны улсаас бүгд найрамдах хятад ард улс руу байгалийн хий нөлөөлөх хий хоолойн төслийн талаар бол хэлэлцсэн юм байна. За тэгэхээр саяхан Оросын албаны улсын Владивосток хотны улсын дорны эдийн засгийн чуулган ард иргэдийн дунд аль хэдийн олон хилэлцүүлэг өрнүүлээ дамжсан. А тэгвэл энэ удаа ерөнхийлөгчийн айлчлал зарим эргэлзээтэй асуултад цэг тавих хэсэг талаар бол бид судлаачаас тодруулсны хүргэе. Юуны үрд одоо энэ удаагийн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын чуулга уулзалтыг бол олон улсын шинжээч нар дүгнэхтэй бол одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг нь олон талт олон салбарыг хамарсан энэ байгууллагын эдийн засгийн чиглэлээс нь одоо хүрээгээ бэхжүүлэх, томруулах, хамтын ажиллагаа идэвхжүүлэх чиглэлдэр илүү анхаарсан юм үйл явдал болох болов гэж дүгнсэн байсан. За яг энэний өрөөнд бол аваад үзэх юм бол Монгол улсын зүгээс одоо эдийн засгийн хамтын ажиллагаа төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх энэ талаар одоо санхаарсан санаачлалуудыг бол дэмжих нааштай хариунууд ирэх болов гэдэг нь ялангуяа одоо хоёр хүчин зүгээс бол энэ тал дээр бол их тийм ажил хэрэгж за ер нь бол хэрэгжүүлэх талаас нь идэвхтэй байр суурь гарах болов гэж харж байгаа. За манай улс ч одоо нөгөө ажиглагч гэж юм шүү дээ. Тэгэхээр яг энэнийхээ өрөөнд ч ихсэн одоо бүх талуудын та хамтын ажиллагааг үргэлжлүүлээд авах одоо улам юм таатай нөхцөл байдал байна уу гэж харж байгаа. За олон улс талаас бол мэдээж нөгөө ялангуяа барууны орнууд одоо дэлхий дээр болоод байгаа энэ олон улсын геополитиктэй холбоотой асуудлуудаар тийм ээ энэ өрөндийн эсрэг одоо шинэ дэлхийн одоо засаглал одоо шинэ одоо дэг журам тогтчих юм уугүй юу гэсэн ийм асуудлууд бол нэлийн юм одоо сүүлийн үед бол хил мэдээлэл хэрэгслүүдээр явж байгаа харагдсан. За яг энэ дээр одоо аюулгүй байдлын судлаач нарын жишээ
гэсэн юмуудыг иш татаад хэлэхэд бол энэ бол яг аюулгүй байдлын юу талаас дэг журам талаас бол асуудлууд арай өндөгдөггүй байх. Эндгээр мэдээж талууд бүгдээрээ байр сууриа нэгтгэж байгаа ийм асуудлууд харагдж байгаа боловч эдгээр одоо оролцож байгаа ялангуяа толгуулж оролцож байгаа орчин холбооны улс бүгд нэг татад улсын үндэсний ашиг сонирхлууд харж байгаа одоо өөрсдийнх нь үндэсний хэрэгцээ эднэр гэдэг бол бас харилцан ялгаатай байгаа. Тэгэхээр эдгээр бүгдээрээ энэ шанхай хамт ажиллагаа байгуулахаар дамжуулж бүгдээрээ одоо саналаа нэгтгэх одоо дээрэс нь хамгийн чухал зүйл болох нөгөө эдийн засгийн бодит одоо хамтын ажиллагаа шин чатанд гарах дээр илүү анхаарах болов. Өөрөөр хэлэх юм бол эдийн засгийн нөгөө хамтын ажиллагаа худалдаа 8 тээвэр бүх юм чиргэж одоо илүү өргөжүүлэх замаар байгууллага бэхжүүлэх за түгээрэ дамжуулаад өөрсдийн улс орны одоо эдийн засгийн тийм ээ энэ байдлуудаа илүү баталгаажуулж бэхжүүлж авах ийм дүр зураг харагдж байна гэж хэлж болох юм. За дэлхийн нийтийн хувьд ч тэр энэ удаагийн уулзалт өмнөх уулзалтуудаас бол арай ялгаатай болж байгаа. А учир нь цар тахлаас болж тасалдсан 2 жилийн хугацаанд олон улсад дайнд ажиг хүртэлх олон үйл явдал өрнөд байна. За өөрөөр хэлбэл Орос Албани улс бүгд найрамдах хятад ард улс тэргүүтээ энэ удаагийн уулзалт НАТО-гийн эсрэг эвсэлж гэж нэлээдэд байгаа юм. Тэнгэрлэгт та бүхэнд энэхүү шинхэн байшааны байгуулгын энэ жилийн уулзалтын талаар мэдээллийг дараа дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүргэсээр болно. Узбекистаны Самарканд хотноо өнөөдөр эхэлсэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хуралдаанд манай сурвалжлах баг ажиллаж байгаа. Тун удахгүй бид тэдэнтэй холбогдож сонирхолтой мэдээллүүдийг бас авах болно. Одоо харин өнөөдөр улсын хорон дүрэнсэн үйл явдлын мэдээллийг гэрэл зургаар хүргэж байна. Талаар мэдээллийн хөтөлбөрийг үзэж та бүхэн үзэж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт уул уурхаан салбар манай эдийн засагт хэрэгжин дардуга гэсэн мэдээллийг үзүүлэх гэж байна. Тэгэхээр уул уурхаан салбараа дотоодын нийт бүтээгдэхүүний 24%, экспортын 93%-ийг дангаараа бүрдүүлж байгаа юм. Жил ирэх тусам энэ салбарын эдийн засагт үзүүлэх нөлөө цар хүрээ тэлсэр байгаа юм. Үүнтэй зэрэгцээд бидний олон жилийн турш удтал ярьсаар байгаа нэг салбараас хэд хараат байдлаа бууруулах, экспортын орлогыг төрөлжүүлэх хэрэгцээ шаардлага нэмэгцээр байгаа юм а. Энэ нь цар тахлын үед ч бидний хангалттай сорьсон. Гэхдээ манай гол худалдан авагч бүгд найрамдахтай ард улсын нүүрсний эрэлт 2026 он хүртэл жил бүр 4% өсөхөр байгаа нь бид нэг хэсэгтээ л уул уурхаад түшигэлсэн хിവэр байхыг тодтогч байгаа юм а. Илдэс баялагын салбар Монгол Улсын нэгдсэн төсвийн орлогын 22.7%-ийг бүрдүүлж байна. Өнөөхний 7 сард уул уурхай албарлах салбар 2.1 төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлж байна. Төсөвт төвлөрүүлсэн орлогын тал хувийг ЗИС 35% нүүрс бүрдүүлж байна. Цэсийн баяжмлын экспорт эхний 8 сард бэлт хэмжээгээр 9.3% өссөн. Монгол улс дэлхийд нүүрсний албарлалтаар 17-р байрт чигсэж байна. Нүүрсний экспорт 2019 онд түүхэн дээд буюу 36.8 сая тонн хүрч байсан.
Сар тахлын жилүүдэд хилгалын хязгаарлалтын нөлөөгөөр мөсний экспорт огцон буурсан. Тэгвэл Чингэлэг тээврийн терминал ашиглалтад орсноор мөсний экспорт бага багаар сэргэж байна. Чулуун нүрсний экспортлог гэхэд үнийн дүнгээр 3 дахин өсөж гүйцэтгэл 82.7% байна. Үн дээр нэмээд 5-7 гашуун суга чиглэлийн төмөр зам ашиглалтад орсноор жилд 30 сая тонн нүүс экспортлох боломжтой болсон. Үнээс гадна Хятадд экспортлж буй нүүрсний хэмжээг 2022-оос 2025 онд хүртэл жил бүр 40-оос 70 сая тонн байлгахаар тохиролцоод байна. Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд бомбуудын хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүлэхээр төлөвлөсөн. Үндэнд нь 2029 он гэхэд экспортын орлого 20 тэрбум ам.долларт хүрэх төлөвтэй байна. Шинэ орон сууцны үнийн 40% барилгын гол бүтээгдэхүүн болох арматур болон цемент бүрдүүлдэг. Харин засгийн газраас цементийн татварыг онд дуустал тэгэлсэн. Татвар тэгэлсэн учраас орон сууцны үнэ буурч магадгүй гэсэн хүлээлт иргэдийн дунд байна. Харин барилгын салбарынхны хувьд засгийн газар гаргасан шийдвэрээ үргэлжлүүлбэл баригдаж байгаа орон сууцны үнд нөлөөлөх магадлалтай гэж үзэж байгаа юм. Өнөөдрийн байдлаар 1 тонн цементний үн 600 сая төгрөг байна. Харин гайлийн татварыг тэгснээр дээрх үн 400 сая төгрөнгө гэж тооцоолууд байгаа. Тэгвэл цементийн үнийг дагаад орон сууцны үн буурах эсэхэд мэрэгжлтнүүдээс тодруулаа. Ингээд буурах боломж бараг байхгүй гэдгийг хэлж байлаа. Гайл нотын татварыг тэгснээр учиргүй цемент орж ирэл тэгэл одоо орон сууцны үн нөлөөлөх гэдгийг бол одоохондоо бол яг харчдаггүй л. Он дуустал цементийн гайлийн татварыг тэгэлнэ. Гэтэл барилгын салбарын ажиллах хөдөлгөөн дуусч байна. Тиймээс энэ богино хугацааны шийдвэр нь орон сууцны үнэд нөлөөлөх хэсэг нь эргэлзээтэй гэдгийг хөндлөнгийн судлаачид хэлж байна. Яг одоо шинээр баригдаж байгаа орон сууцны үнэд баг зэрэг нөлөөж магадгүй. Харин цаашид татварын хөнгөлөлтийг үргэлжлүүлбэл орон сууцны үнийг бууруулж докторжуулах боломжтой гэж үзэж байна. Зүгээр яг цаг хугацааны хувьд ингээд оны эцс рүү яаж байгаа учраас яг хэрэгжихэд нэлийн асуудал үүсэх ба ягаад гэвэл барилгын ажил ингээд зогсож эхэлж байна. Гэтэ энийг онгороод үргэлжлүүлээд энэ дэр нь иймэрхүү шийдвэртэй арга хэмжээ аваад байх юм бол орон сууцны үнийн өсөлтийг хязгаарлах ялангуяа энэ тавьсан зорилт тэгээ би хэрэгжүүлэхэд чухал нөлөө үзүүлнэ гэж үзэж байгаа. Татвар тэгээсэн цементний хувийг уцаагаад ер нь өөрийнх нь өртөө удалж исэн үн өртгийн хэмжээнд авчихтал тэгээл барилгын орон сууцны үн нь 20 орчим хувиар буурах бүрэн болцоотой. Цар тахал цементийн эрэлт нийлүүлэлтээс шалтгаалan орон сууцны үн огцон нэмэгдсэн. Үн өсгөл барилгын материал тэр дундаа цементийн үн өсөнтэй холбоотой гэж барилгын компани төлөөлөлд хэлдэг. Цаашид орон сууцны үнийг докторжуулахын тулд бараа материалын үнийн эсрэг иймэд арга хэмжээг авбал орон сууцны үнийн хөрөгдлийг бууруулах боломжтой гэдгийг энэ салбарын мэрэгчлэнүүд онцолж байна. Virgin бус зах зээлийн үйл ажиллагааны журмыг өнгөрсөн онд баталснаар энэ зах зээл Монголд хөгжих боломжтой болсон. Тэгвэл нэг жилийн хугацаанд арилжааны дүн 1 их найт төгрөгт хүрсэн байна. Үүнээс харахад Virgin бус зах зээлийн эрэлт өндөр байсан төдийгүй цаашид хурдцтай тэлэх боломжтой гэдгийг салбарынхан онцолж байна. Монголын хөрөнгөний бирж дээр захиалгад суурилсан арилжаа хийгддэг бол биржийн бас зах зээлд мэрэгжлийн хөрөнгө оруулагчид хоорондоо үрдчлэн үн тохирч арилжаа хийдгээрээ онцлогтой юм. Арилжаа 100% захимаар явагддаг бөгөөд хөрөнгө оруулагчдын цаг зав зардлыг хэмсэн таатай талбар гэдгийг салбарынхан тодтож байна. Энэ салбар хөгжснөөр ердөө 1 жилийн дотор 52 компани өндөртсаас гаргаж 1 их найт төгрөгийг татан төвлөрүүлсэн. Голомт банкрал гэхэд өмнө гаргаж байснаасаа 5 дахин өндөр дүнтэй буюу 160 орчим тэрбум төгрөгийн бондыг амжилттай гаргасан байна. За өмнө нь одоо яг энэ биржийн бас зах зээл одоо альбиасаар зохицуулагдахаас өмнө одоо бонд маань илүү одоо хаалттай хүрээнд одоо зохицуулагдаагүй гэж хэлж болох үз. Одоо бонд гэсэн нэрлэлттэй боловч одоо яг сонгодог утгаараа бонд биш байдлаар байсан. За хүртээмж болон хэмжээ нь бас маш бага байсан. Голомт капиталын хувьд өнгөрсөн хугацаанд нийт гаргасан бондноос ойролцоогоор 5 дахин их хэмжээний бондыг өнгөрсөн нэг жилийн хугацаанд бол амжилттайгаар гаргасан байна. Тэр бирж зах зээлийн бол зохицуулалт өрөөгөө ч одоо ийм одоо эрэг
тогнолоотой ялалт чарч байгаа. Биржийн бас зах зээл үүсч хөгжөөд нэг жилийн хугацаанд бол мэдээж эрэлт хэрэгцээ байгаа нь бас яг өнөөдрийн тоо баримтуудаас харагдаж байна. За манай компани хувьд ч гэсэн маш олон одоо тий өмцаасны компаниудтай буюу нийтдээ нэг 12 компани 12 үр хэрэгслэр за 70 тэрбум төгрөгийн санхүүжилтэн дээр хамтарч ажилласан байна. Биржийн бас буюу ОВТС зах зээлийн арилжаанд тодорхой шаардлага хангасан санхүүгийн хувьд эрсдэл дагах чадвартай оролцогчид оролцдог. Өнөөдрийн байдлаар аль биесээр бүртгэлтэй компани тоо 52-т хүрээд байна. Одоогоор зах зээлд зөвхөн өрийн хэрэгсэл гарч байгаа учраас цаашид улам боловсронгуй болохын тулд хийх ажлууд их байгааг салбарынхан хэлж байлаа. Тэгэхээр өнөөдөр яг одоогийн зохицуулалтаар бас бүтээгдэхүүнүүд гарах боломжтой ч гэсэн энэ бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг олшруулах тэг хөрөнгө оруулагчдад илүү боломж олгох аман одоо хөрөнгө оруулагчдаар болж байгаа бас нэг татварын хөнгөлөлт идэвхлүүлэх тэр талын зохицуулалтуудыг бол хийж явах шаардлага байгаа. За мэдээж цаашдаа бол энэ одоо хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх за улсын хурлаас батлсан зээлийн үү бууруулах стратеги дотор бол хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх тэр дотроо ялангуяа бүтээгдэхүүний нэр төрлийг олшруулах гэдэг заалтыг анх удаа тусгасан байгаа. Энэ хүрээнд энэ цогц ажлууд маань үе шаттай хийгдээд явж байгаа гэдгийг бол хэлмээр байна. Бүр чухал яригдж байгаа асуудал бол ихтгэлцлийн асуудал. Юу гэвэл хариуцлага байх хэрэгтэй. Ардаа энэ гаргаж байгаа энэ нөгөө төслүүд нь өөрсдөө их бодиттой төсөл байх хэрэгтэй. Хөрөнгө оруулж байгаа хүн өөрөө тэрийг бас сайн судлах хэрэгтэй. Хөрөнгийн биржиг бодвол биржийн бас зах зээлийн эрсдэл харьцангуй өндөр гэдгийг салбарынхан сануулдаг. Ийм ч учраас хөрөнгө оруулагчдын итгэлийг алдахгүй тулд үнэт цаасны компаниуд илүү чанаржиж, андеррайтер байгууллагууд ёс зүйн эрхэмлэх нь энэ зах зээлийн хөгжилд цаашлаад гадаадын хөрөнгө оруулагчдыг татах таатай нөхцөл бүрдүүлэхэд чухал гэдгийг онцолж байлаа. Узбекистаны Самарканд хотноо өнөөдөр эхэлсэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хуралдааны талаарх мэдээллийг танд өгөхөөр яг одоо тэнд ажиллаж байгаа болорч мэхтэй бид холбогдод байгаа юм. Орой минь болроо. За орой минь төргий. За яг өнөөдрийн Самарканд дотоос мэдчилж байна. Аха. За яг өнөөдрийн яг мэдээллийг өгөхгүй юу? Яг манай улсын бас ерөнхийлөгч хүрэлцүүлэг оролцож байгаа. Яг хүрэлцүүлэгч маань бас хөтөлбөр ямар байгаа вэ? За Шанхай хамтын ажиллагааны байгууллагын төрийн тэргүүнүүдийн дээд хэмжээний уулзалт өнөөдөр буюу 9-р сарын 15-нд албан ёсоор эхлэж байна. За өнөөдрийн хөтөлбөр манай улсын одоо ерөнхийлөгчийн хөтөлбөр бол одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамгийн чухал уулзалт болох Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин, бүх баримтлагдсан ард улсын дарга Ши Жинпин, Монгол улсын ерөнхийлөгч Хүрэл сүх нарын 3 тал уулзалт за Монгол улсын Улаанбаатарын цагаар 19 цаг 30 минутанд одоо эхлэх гэж байгаа. За дөнгөж сайхан нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргаын орлогч манай улсын ерөнхийлөгч Хүрэл сүхэд бараалгасан. За тус уулзалтанд бол сэтгүүлч нарыг оруулдаг байгаа. Тэгэхээр уулзалтын дараах мэдээллийг хүмүүст хүргэх болох юм. За өнөөдрийн бас уулзсан ирсэн одоо онцлог зочдод бас ямар зочд байгаа бэ? За Шанхай хамтын ажиллагааны байгууллагын байгууллагт бол гишүүн 8 орон. За манай улс бол ажиглагч орны статустайгаар 2004 оноос хойш оролцож байгаа. Энэ удаач мөн ажиглагч орны статусаа хадгалж оролцож байгаа. За түнш 4 орон гэд нийтдээ 10 гаруй орныг хамардаг байгаа. Тэгэхээр энэ удаагийн уулзалтанд 10 гаруй орны төрийн тэргүүнүүд болон за нийтдээ 600 гаруй сэтгүүлчид асвэсэр оролцож байна. За манай улсын ерөнхийлөгч Маргааш Турк улсын ерөнхийлөгч Эрдогантай уулзах төлөвлөгөөтэй байгаа. За мөн 3 талт Оросын холбооны улс бүгд найрамдах хэрэгтэй улс Монгол улсын 3 талт уулзалтын дараа манай улсын ерөнхийлөгч хүрэлцүүлэг бүгд найрамдах хэрэгтэй улсын дараа Ши Жинпинтэй 2 талт уулзалтыг хийхээр төлөвлөсөн байгаа. За мэдээллийн өгсөнд баярлалаа Балраа сайн яваад ирээрэй. За баярлалаа тун удахгүй эндээс таб хүн дээр дараагийн мэдээллийг хүргэх болно.
Тэгэхээр эрчим хүчний салбар 100 жилийн агаа энергийн дутагдлын нөхцөл байдалтай угтлаа. Гэхдээ салбарын энэ асуудлыг хэрхэн шийдвэрлэх гарц гаргалгааг эрэлхийлэн эрдэм шинжилгээний хурлыг өнөөдөр зохион байгуулсан юм а. Хурлаар эрчим хүчний их өсвөрийг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг онцолж байсан юм. За учир нь Монгол улсын нэг хүнд ногдох эрчим хүчний хэрэглээ 57.4 хувиар цахилгаан эрчим хүч 94 хувиар нэмэгдсэн байгаа юм. Өснө нэмэгдэж байгаа хэрэглээг хангах нь ойрын 5 жилийн асуудал болж байгааг судлаачид хэлж байгаа юм. За өөрөөр хэлбэл бид 5 жил эрчим хүчний хэрэглээгээ хэмнэхээс өөр замгүй гэж мэдээлж байна юм а. Эрчим хүч бол улс орны аюулгүй байдал, эдийн засгийн өсөлттэй шууд холбоотой салбар. Хэрвээ эрчим хүч хүрэлцэхгүй бол хот тэлэхгүй, үйлдвэрлэл үйлчилгээ нэмэгдэхгүй, ийм гацаанаас гарах нь засгийн газрын гол бодлого байх ёстой гэж салбарын эрдэмтэд санал нэгдэж байна юм а. Өгөр 7:10 мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Хамт тасаа үзэж та бүхэндээ баярлалаа.